За, цайр маань болохоор зэрэг бие махбод, одоо жирэмсэн эмэгтэйчүүд, хүүхдийн өсөлтөнд бол маш чухал нөлөө үзүүлдэг. За, яагаад цайр маань тийм тийм чухал нөлөөтэй вэ гэхээр зэрэг цайр маань биеэс бид бол өөртөө үүсдэггүй, зөвхөн гаднаас ус, хоол, тэжээлээр орж ирдэг. Цайрыг болохоор зэрэг одоо хүний дархлын системийн Т лимфоцит, Б лимфоцит болон ясны эдийн үүсэл, мэдрэлийн гэсэн энэ үүслүүд бол нөлөөлдөг учраас эдгээрийг энэ цайрын дутамгшлаас болоод хүний дархлааны систем унах юм бол амархан өвчлөмтгий болно. За, мэдрэлийн системийн тал дээр болохоор зэрэг ядардаг, амархан ууралдаг, уцаарладаг, сэтгэл санааны хямралгүй хямралын байдал бол бас үүсэж болдгоо. Цайр дутагдсанаас төмрийн одоо шимэгдэлд өөрчлөгддөг учраас цайр багаснаас тухайн хүн, одоо жирэмсэн эмэгтэй, хүүхдэд маш их хэмжээгээр төмрийн бэлтгэлийг хангалттай тунгаар өгөөд байгаа боловч цус багталт нь нам идэгдэггүй. Тийм учраас энийг давхар цайртай хэрглэж ээж тэр төмрийн шимэгдэлтийг сайжруулдаг ийм ач холбогдолтой. Тийм учраас цус багталт үүснээс болоод хүүхдийн тархины цус хангамж багтана. Эгсийн цусаа хангамж, одоо жирэмсэн эмэгтэйд бол эгсийн цусаа хангамж багтснаас дутуу төрөх, зулбах ийм хүндрэлүүд бол гардаг. Жирэмсэн болон төрсний дараа няраа хүүхдүүдтэй ээжүүд, хөхүүл ээжүүдэд болохоор энэ цайрын дутамгшил үүснээс болоод угаасаа төрөөд төрөх явцад бол цус одоо гардаг. Төрсний дараа ээжийн биеэс харсан тэр хүүхдэд бол бас цус цус төлжих, одоо бусад эргэтэн системийг төлжөхөд цайр бол чухал үүрэгтэй. За, яагаад үүрэгтэй вэ гэхээр зэрэг цайр дутснаас болоод төрсөн ээжүүд төрсний дараа өдөрт 1-2 литр сүү үйлдвэрлэдэг. Тэр маань цусны бүтээгдэхүүн байдаг учраас хэрвээ цуснд төмөр дутагдах юм бол тэр хүүхэд хүүхдийн одоо цусан хангамж муудаж, одоо тархины цусан хоолтоос болоод хүүхэд тураалтай болох, эсвэл одоо тархины цусан хангамж одоо багаснаас болоод хүүхдийн өсөлт, хөгжилт багасаж, дархлааны системүүд хямарснаас болж амархан өвчлөмтгий болох юм хандлага байдаг. Тийм учраас өдөр тутамдаа цайртай усыг өдөр тутамдаа хэрэглэх юм бол одоо төмрийн шимэгдэл сайжирснаар тухайн хүн, хүүхэд бол дархлааны систем нь сайн, өсөлт божилт нь сайн, ээж маань одоо төмрийн дутагдалд одоо орж цус багталт үүсэхгүй байх нэ. За, ер нь бол энэ төрсөн ээж, төрсний жирэм, одоо төрсний дараах ээжүүд, хөхүүл ээжүүдэд, за, жирэмсэн байгаа юм тохиолдлууд бол өдөр тутамдаа бэлдэм хэрэглэхээс илүү одоо цайраар байжуулсан усыг хэрэглэвэл одоо их чухал байдаг. За, яагаад гэх юм бол энэ маань одоо өдөр тутмынх, тэгээ бага тунгаар хэрэглэгдэх учраас тухайн хүнд бол илүүдэл үүсэхгүй. Хэрвээ илүүдэл үүсэх юм бол төмрийн одоо шимэгдэлт багасаж, цэс, төмөр, цайр гурав бол яг хүний биед яг холбоотой, бие бинийгээ дэмжиж явдаг, нэг нэгнээсээ хамааралтай байдаг. За, ер нь бол өдөр тутмынхаа цайрын хэрэглээнд одоо бага тунгаар цайр байнга хэрэглэж байгаа юм тохиолдолд нэмэлтээр бол цайрыг бол хэрэглэхгүй байх нь зүйтэй. Хэрвээ хэрэглэхээр байх юм бол цусан дах эрцийнхээ хэмжээг бол шалгуулдаг. За, шалгуулахаас энийг юу шалгуулдаг? Шалгуулахдаа төмөр, зэс, цайр гэсэн энэ гурван одоо эрцийг бол үзүүлээд, за, энэ бол зохистой тунгаараа байгаа эсхийг заавал шалгах, шалгаад тэгээд энийг хэрэглэх ёстой. За, байнгын зэс, одоо цайртай усыг уухдаа юу анхаарах ёстой вэ гэхээр зэрэг идэх уух юм дээр одоо жишээлбэл зэс ихтэй хоол идэх юм уу, тийм ээ, зэс ихтэй хоол нь одоо тэр далайн байцаа, далайн ургамал, одоо хоол тэжээлүүд, тэгээ үр тарианы одоо юу элэг, ийм хоол тэжээлийг илүү түлхүү хэрэглэх юм бол цайр зэсний харьцаа бол алдагдахгүй байх нэ. Дээрэс нь одоо төмрийн бэлтгэл, төмөр одоо их орсон хоолнд үхрийн мах, тийм ээ, эдрийг бол улаан лойл энтрийг хэрэглэх юм бол цайр ууж байгаа, цайртай ус ууж байгаа тохиолдолд төмөр болон зэсийн одоо харьцаа алдагдахгүй, тухайн хүн одоо ямар нэгэн эрцийн хямрал үүсэхгүй, бие организм хямрахгүй, дархлааны систем сайн, ханиа төрөхгүй, ядрахгүй, дээрэс нь одоо үс хумс гээд одоо яс эргэтэн системүүд бол хэвийн үйл ажиллагаатай байх нэ. За, ер нь бол сүүлийн үед бол гадуур одоо маш их хэмжээний одоо эрдэс шүүдэг, за, байнга одоо ус шүүгч ийм бүтээгдэхүүнүүдийг бол бид нэр хэрэглэж байгаа. За, эднэрээсээ бол бид нар сонгох ёстой. Дан шүүгчнүүд бол нөгөө бүх эрдсийг шүүждэг учраас, дан ус байгаад байдаг учраас одоо ямар ч эрдэсгүй ийм ус бас байна. Энийг бол бас сонгоно, тийм ээ, дан ийм ус уудах юм бол нөгөө авсаар авч идэг хамаг нөгөө микро минералуудаа авч чадахгүй байх юм талтай. За, эрдэсийг авахдаа болохоор зэрэг, за, жишээлбэл одоо Кальци, магний ихтэй бас усууд бай, эрдэсүүдийг бас шүүж хэрэглэж байна. За дээрэс нь бол одоо хамгийн сүүлийн үед бол хамгийн одоо дэвшилтэт технологиор бол Осприн гэдэг энэ одоо компанийн бүтээгдэхүүнийг бол манайхан одоо энэ залуучууд, сүүлийн үед гэр бүлүүд, жирэмсэн, одоо төрөх хүүхдтэй, нялх хүүхдтэй хүмүүс бол илүү их түлхүү хэрэглэж байгаа. За энэ маань яаж байгаа вэ гэхээр зэрэг хоол тэжээл усаар орж ирдэг, тэр гаднаас орж ирдэг цайрын элементийг бол өдөр тутмаар баг багаар хэрэглэх учраас энэ бол тухайн хүний эрүүл мэндэд одоо илүү их ач холбогдолтой юм бүтээгдэхүүн байгаа. Цайртай ус маань бүх насныханд хэрэгтэй. Тийм ээ. Яагаад гэх юм бол энэ эрдэсэл дутах юм бол одоо бидний дархлын систем алдагдана. За яс мэдрэлийн системүүд ингээ хямардаг. Ийм учраас бүх насныхан энийг хэрэглэхэд бол ямар ч асуудал байхгүй. Одоо ер нь өдөр тутамдаа энийг хэрэглэж занших нь бол тухайн хүний эрүүл мэндэд ач холбогдолтой байгаа юм. За та бүхэндээ эмчин эрүүл энх, аз жаргалтай урт удаан наслахын тулд Осприн брендийн ус цэвэршүүлэгч болон за өдөр болгон одоо гартаа авч явж хэрэглэж болох цайрын савхыг авч хэрэглэхийг уриалж байна.